Монголоо боловсруулсан модон тавилттай болмоор байна уу? Fresh Food мэрэгжлийн байгууллага Монгол модоор Монгол брэнд бүтээж байна. Та галын өрөө, унтлагын өрөө, хүүхдийн өрөөний иж бүрэн тавилт, төрөл бүрийн модон хаалга, гэр ахуйн болон офисын модон тавилгууд, шат модон хайс хашаа гээд модоор хийж болох бүгдийг чанарын өндөр түвшинд интерьер дизайны шилдэг шийдэлтэйг манайхаас сонгоорой. Fresh Food тансаг үнээр 50 орчинд бүрдүүлнэ.